Хотыг бол ерөөсөө уулаа дагуулад ингээд хийчихсэн байгаль дээр энэ бас гоё юм аа. Би одоо яг уулын орой дээр байж байна. Тэгээд энийг ингээ харуулъя. Манай хөдөөч нэг сайхан байгальтай шүү дээ. Замын л ингээ засчдагсан болвол ингээл энэ дээрээсээ тийшээгээ болохоор Лос Анжелесын энэ саяны үзүүлдэг бол хойд хэсэг. Ийшээгээ чинээлэг улсууд нь амьдарт юм байлаа. За, ингээд энэ Лос Анжелес яг ингээд дээрээс нь, чанх дээрээс нь харах юм бол ингээд дөрвөлжлөөд юунуудаа барьчихсан. Гудамжнуудаа дөрвөлжлөө дөрвөлжлөө зохион байгуулалтын шүтэнцний хайрцаг шиг. Тэгээд яваад ороод ингээд хаяг маяг энэ төр олоход их амар ийм байна. Тэгээд энэ бол ингээд бүр тэр доор спортын талбай ч юм уу, те. Гэдэг. Манайх ч одоо ийм байгальтай шүү дээ. Тэг өвөл гэж нэг нэлийн чанга юм байна л да. Тэгээ болдгсон бол замнуудыг ингээд сайхан тавиад өгчдөг болвол тэгэл манайх шигс бас ингээ байгуулахад бол заавал хоттой шаваад л хөгжрээд л утаа хүн яруулаад тахгүй бас нөхцөл байна байна, тий.